Энх гурван өсөлтийг бол хүлээгээд авчихсан. Одоо Алтай хотхон дөр бол 80,000 метр квадрат газар шийдэж өгсөн байгаа. За мөн одоо материал импексгүй 25-28 дөрөнд дөрөс газрын асуудал нь шийдэж өгсөн байгаа. Хоёр газар шийдсэн байгаа. Тэг. Нэг нь хорооных, нэг нь сургуулийн. За тэгээ мөн нарны орол төр сургуулийн өртөл барих бас газрыг шийдэж өгсөн байгаа. Тэг одоо бол мөнцөндөө бол Баянгол дүүрэгт бол Баянгол дүүргийн 29 дүр хороо бол яг юм сургуулгүй, буюу төрийн сургуулгүй үлдчихэд байгаа. Тэр нь болохоор одоо 90 хороо бол өнөр хороо л гэдэг одоо нэг дүр хороолын эсрэг талд байдаг. Тэгээ тэнд чинь 30,000 хүүхд одоо төрийн сургуульд байхгүй. Том авто замууд дагаж хөндлөн гарч нэгдүгээр оролын сонгон арханд дүүргийн сургуулиуд хамрагдчих явдیں۔ Тэгээд одоо ингээд 2000 гаруй эцэг эхчүүдийн гар үсэгэнд суглуулсан эцэг эхчүүдээс үсэлтүүд ирсэн. Тэгээд энэ 90 хоролд байгаа нэг бол шинээр газрын шидэс сургууль барих, нэг бол одоо тэнд баригдсан байгаа хувийн сургуулийг төр тодлож авах юм уу, төрөөсөлж авч асуудлыг шийдэж өгөх гэж үсэлт ирсэн юм аа. Тэгээд энийг өнөөдөр хотын захирчид хүлээлгэж өгөх гэж ирлээ. Ойлголоо. Би бас өчтөр рамын гишүүн энэ иргэдийн гомдол шаардлагуудыг бид нэгэд очиж өгнө гэдгийг хэлсэн. Ер нь Баянгол дүүрэг маань энэ 2000-ад оноос хойших их барилгажилтын төлөвлөлтгүй барилгажилтын одоо тэр хөлд нэрвэгдсэн дүүрэг юм бэл. Өөрөөр хэлбэл нөгөө одоо Голден парк гээд хамгийн одоо чанар муутай төлөвлөлтгүй зогсоолгүй сургууль цэцэрлэггүй хороол боссон баг шээ тэ. За ингээд нааш байна урагшаа Алтай хотхон гээд баг 16 мянган иргэн амьдарч байгаа хэрнээ. Энд сургууль цэцэрлэгийн төлөвлөлт хангалттай хийгдэг байдаг. Тэг гарц орц гарцын үе тохиромжтой биш байсан. Бид нар энэ жил Улаанбаатар төмөр замтай ярилцаад Алтай хотхоноос гарсан замыг хойгоороо гарсан замыг нэг урсгалтай болгоод нарны гүүрэн доогоор буцаж эргэх хөдөлгөө хийгээд нэг чиг хөдөлгөөнтэй болгох юм зургийн ажил дөнгөж сая та нарын өмнөхөн яриад ингээд одоо бүтээн байгуулалтын ажил хийгдэх чинь. За энэ Баянгол дүүргийн 29 дэх хороо гэ та хүм мэднэ. Манай хар өрн захтай хэсэг. Хар өрнөөс зүүн тишээ төмрийн одоо худалдааны төвүүд байдаг. За мөн 90 хороолол, өнөр хороолол, за хэд хэдэн бас орон сууцны хороолууд болсон. Хуучин ажилтрын бүс байсан газар ийм орон сууцны хороолууд босоод энд одоо сургуулийн насны нэг 3000 орчим хүүхэд үндсэндээ сургуульд төрийн сургуульд хамрагдаж чадахгүй байгаа. За би өчтөр 90 хороолыг одоо барьж гүйцэтгсэн компани удирдлагуудын бас дуудаж уулзлаа. Хоёр асуудал тавилаа. Нэг нь цаад хар өрний цаатлаар уртлаасаа ярмагтлаасаа шинэ гүүр бүхий зам орж ирч байгаа. Энэ замыг богино эргэлт хийгээд баруун эргүүлээд төмөр замаа дагуулад чигээр нь зүүн тийш нь явуусаар хагаад гурвалжингийн гүүрийг тойрч гарч ирдэг юм нэг юм нэгдүгээр хороолын ачааллыг хуваах дөвлөр зам байгуулъя. Ийм учраас аж ахуйн нэгжүүдийн газраас чөлөөлөх юм саналтай байна гэдгээ захирлууд нь дуулгасан. За эргээд хариу өгье гэсэн. За дээр нь тухайн аж ахуйн нэгж байгууллагын өөрийнх нь хувийн өмч өрнгөөр барьсан 2000 хүүхдийн одоо сургуулийн барилга үйл ажиллагаа явуулж байгаа мөлий. Одоо бол нэг хувийн сургуульд нэг 5-300 орчим хүүхэд суралцж байгаа гэдэг. Өөрөөр хэлбэл тэр сургуулийг бүхэлд нь ачааллаар нь 2000 хүүхдэр дүүргэж ажиллаулж чадахгүй юм л. Тэгээ энэ дээр би яг гав уу гişүний хэлсэн хоёр саналыг тавьсан байгаа. Тэгээ эрт 7 хоног тэр компанийн төлөөлөл өдөртөх зөвлөл нь хуралдаад бидрийг бас яг энэ 90 хорол дээр ирж тэгээд манай сургуулийн үйл ажиллагаатай танилцгаа гэдэг зүйл хэлсэн. Би хоёр зүйл хэлсэн. Нэг бол одоо бид нар худалдаа авалт зохион байгуулъя. Нөгөө бол төрөө үйлчлэлийн түншлэлийн үрэнд одоо 10 жилийн хугацаатай ч юм уу 5 жилийн хугацаатай урт хугацаатай бүхэлд нь бид нар сургуулийн зөвлөлтөөр түрээслэх гэдэг ийм хоёр санал хэлсэн. Тэгээд эрт 7 хоногт төлөөлөл өдөрт зөвлөл нь хуралдах. Энийг дуусгаар хоёул очиж газар дээр нь тухайн компани удирдлагуудтай төлөөлөл өдөрт зөвлөлийн гишүүдтэй ярилцаад энийг шийдэв. Энэ тэр газар дээр очихдоо хоёр шийдэл гарна. Нэг нь болохоор нэгдүгээр хороолын замын ачааллыг таа хүм мэдэж бүр дийлдэхгүй байгаа шүү дээ. Тэгэхээр нэгдүгээр хороолын тэр орон сууцны хороолуудын урдуур төмөр замын хойтлоор ингээд нефть явах юм замын тараасыг өчөлтөр манайхан гаргасан автомын хөгжлийн газар. Тэнд нэг асуудал гарч ирсэн. Бас хоёр гэдэг худалдааны төв рүү орж байгаа. Салаа төмөр замын асуудал гарч ирсэн. За энэ дээр ямар шийдэл авах вэ гэдэг бид нар бас ярина.
За ингээд ирэх юм бол энэ дөвлөр замыг хийчих юм бол нэгдүгээр хороолын ачаал бараг 20-30 хувиар буурах юм бэл. Яг тэгвэл нөгөө хороолын иргэд худалдаа үйлчлэгээ эрхлэгчид хой төв зам руугаа эргэлгүү шууд урагшаага энэ дөвлөр замаар явахаар байна. За энд бас нэг сайн тал нь энэ сургууль бол маш том сургууль чанартай байна. Чанартай баригдсан юм байлаа. Тэгээд энэний өртөг үнэлгээг тооцгохээр одоогийн бидний өртөг үнэлгээнээс илүү өндөр сонсогдохоор юм байлаа. Яг тэгвэл одоо бид нар чинь нэг 6940 хүүхдийн сургуулийг нэг 18.5 тэрбум төгрөгөөр одоо нэг батлагдсан барилгын хөгжлийн төвөөс батлагдсан төсвийн хөрөнд барьж болж байгаа. Гэтэл энэ бол нэгдүгээрт 2000 хүүхдийг гэж байгаа. Ийм 640-ийг юу бишээ 920-ыг бүр хоёроор нийлүүлснээс том хэмжээтэй. Дээр нь барилгын тэр материалын тэр сонголт нь бол нөгөө олон улсын хөтөлбөрт сургуулиудад одоо зориултаар барьсан нэгэн ийм өртөгхий барилга гэсэн. Тэгэхээр бид нар аль нэг байдлаар энэ аж ахуй нэгж байгууллагатай хилцээрт орохоор ингээд эхлэл явагдсан байгаа. Би энэ таны бичгийн дагуу энэ одоо өргөдлөө гаргасан иргэдэд хандаж бид нар нэг одоо за нэг 14 хоногийн дараа яг энэ үр дэлхийн хариуг эцэлж өгье. За тэрний өмнө газар дээр нэгдүүлээ ажиллая гэдэг хэлий. Тэгээ ямар ч байсан гавь гişүү бид хэдийн ингээд энэ ялангуяа Баянгол дүүрэг дээр хийгээд байгаа юм бол би түрүү хэлсэн шүү дээ. Хамгийн анхны нөгөө барилгажилтын хөлд нэрвэгцэн дүүргийн алтааг бид нар баагаар засахыг оролдож ажиллаж байна. Одоо тэр 10 дугаар оролтын хажууд залгуулаад Голден парк гэд барьцсан, материал импекс гэд барьцсан. Тэдрийг бид нар өөрсдөө гисэн сургууль цэцэрлэгтэй болох хорооны барилгатай болох ажил энэ жил хийгдээд эхэлж байна. За урд талд Алтай хотхон гэх тээ маш том асуудал байна. Механик инженерийн сургуулийн уулзвар гэж Улаанбаатарын хамгийн удаан төгжирдэг уулзврыг хүртэл бид нар шийтгэх юм шийдлүүд гараа явчихна. Саяхан би бас нөгөө хурд хороолын удирдлагуудад бас саналаа хэлсэн. Тэр чинь нөгөө нарны хороолын тэнд баригдсан сургуулийн баруун талд байгаа нэг жижиг зайг цэцэрлэгийн зориултаар авмаар байна гэдэг бас саналаа тавьсан байгаа. За эдгээр ингээд ер нь бүгд хэрэгжээд эхлэх юм бол Баянгол дүүргийн сургууль цэцэрлэгийн хүрт тамжвал маш өндөр хөвт очно. А энэ сургууль цэцэрлэгийг яагаад ингээд бид нар тухайн хотхонд нь барихыг зориод байна гэхээр ерөөсөн өнөөдрийн замын төвчрлийн бараг 30-40% нь зөвхөн хүүхдүүдийг сургууль цэцэрлэг төрүүлж байна шүү дээ. Өөрөөр хэлбэл энэ хотхонуудын асуудлыг шийдэж чадах юм бол тухайн хотхон дотроо хүүхд өөрөө явчдаг, алхацдаг, очтдаг болчих юм бол Улаанбаатар тий авцамын төвчрэлд маш том нөлөөлөл үзүүлнэ. За хаан уул дүүрэг төр ийм олон ажлууд хийгдчихэ. Одоо өчигдөр би бас номин компани төлөөлөлтөрт зөвлөлийн даргатай уулзаж энэ номин компани хэрэгжүүлж байгаа том одоо тийм мөнтэй резиденс хороолынхын хажуудалд бас нэг 7000 м квадрат одоо газрыг авъя. Тэгвэл тэр хаан уул дүүргийн нөгөө юу гэдэг штэ Japan Town-ы тэр хавийн хэсэгт нэг юм усын том сургууль барих гэж байна. За юуг шийдтсэн нөгөө юу лээ нөгөө King Tower-ын 8000 м квадрат газрын шийдээ тендер нь зарлагдаад ажил нь явж байгаа. Баянзүрх дүүргийн нөгөө алдартай 26 дугаар хороолол нь ш тэр чи хоёр хуваагдсан 26 36 гэдэг нэртэй болсон. Хоёуланд нь нэгэн дээр нь хоёр сургууль баригдаж байгаа. Нэгэн дээр нь дахиад бид нар нэг цэцэрлэг барих асуудал ингээд шийдэгдэг ингээд явж байгаа. Сүүлд бидний гаргасан тооцоогоор 15 байршилт яг ийм байдлаар сургууль цэцэрлэгийн асуудлыг шийдэж байгаа. Ингэснээр төрийн төвчрлийг тухайн тэр хороолт нь шийдэе гэдэг ийм зүйлүүд яригдж байгаа шүү гэдэг хэлээ. Баярлалаа. Гав гүшүүнд амжилт хүсье. За баярлалаа. Ингээд ашрамд хэлэхэд бол үндсэндээ 2000-аас 2024 оны хооронд бол нийт 13 сургуулийн мөн 13 цэцэрлэгийн асуудлыг шийдлэг өрнгөөрөлтөнд шийдээд баригдаад одоо ингэ их хэмжээнд орно. За сайнны дурцсан Алтай хотхон, нарны оролцол, материал импекс. За одоо энэ асуулын гэж үндсэндээ бид 17 сургуулийн асуулыг үндсэн шийдчихсэн гэсэн үг. Тэгээ бид нар сайн нэг сарын өмнө ярьдсан бүсчсэн хөгжил, хотын хөгжил гэж яриад байгаа 20 минутын хот гэдээ байгаа. Энэ ерөнхий концепц бол юунаас гаралтай вэ? Эндээс гаралтай. Гэрээс ойрхон сургууль байх хэрэгтэй, цэцэрлэг байх хэрэгтэй, эмнэлэг байх хэрэгтэй. Үйлчлэгийг гэрээс ойрхон байх хэрэгтэй гэдэг л ингэж жижиг төгжрэл аюулгүй байдал гэдээ болон асуулууд шийдэгдэнэ гэж харж байгаа. За баярлалаа. За баярлалаа. Энэ хэнийх вэ?